Энэ 24 оны төвшин өргөн барьцтай холбогдуулж хэд хэдэн хуулинд одоо өөрчлөлт оруулах тухай засгийн газраас өргөн мэдүүлсэн байна. Энэ тухай би энэ ашигт малтмалын тухай хууль, газрын тухай хуулийн асуудлаар энэ хариуцсан сайдуудаас нэг асуулт асууя гэж бодож байна. Нойтнон энэ улсын төсөв энэ дагалт хууль гэж хэлэлцэх үед энэ ашигт малтмалын тухай хуулийг хулгайн заалт оруулсан. Ард иргэдийн одоо эрхийг боомлсон, авилга өөгшүүлсэн ийм хуулийг баталсуулсан юм аа. Тэгээ одоо энд ямар хуулийн өөрчлөлтийг ашигт малтмалын тухай хуулинд оруулж ирэх ийм чиглэлийг барьж байна. Энэ 12 дугаар сард багтааж оруулж ирэх тухай энэ улсын хурлын тогтоолын төсөл өргөн барьсан. Дээр нь энэ газрын тухай хууль. Одоо энэ газрын тухай хууль дээр яг ямар юм оруулж ирэх гэдэг юм. Одоо энэ чинь нийслэлийн газрын тухай хууль гэж энэ Нямбаатар дарга нэг газрын тухай хууль засгийн газарт өргөн мэдүүлсэн тухайга хэвлэл мэдээлэл яриад байгаа. Дээр нь өнөөдрийн засгийн газраас газрын тухай хуулийн дээр яг ямар заалт оруулах гэдэг юм. Энэ газрын тухай хуулийг чи ингээд 1-2 сард багтаагаад шийдэх тийм хууль мөн үү? Газартай холбоотой энэ асуудал чи өнөөдөр Монголын хамгийн эмзэг зэг болоод байгаа. Дээр нь үндэсний аюулгүй байдлын холбоотой асуудал болоод байгаа шүү дээ. Энийг одоо нээлттэй ингэж хилцүүлмээр байна. Яг төсөв батлах дээр л нэг ийм юм дагалдуулж орж ирэл их хурлын гишүүд одоо төсвөө батлуулна гээл тэрлүү харж байгаа хооронд ийм юм хийдэг нэг ийм арга барил байна уу байхгүй байна вэ засгийн газарт. Энэ тухай тодорхой хариулт авмаар байна. Ухаан одоо тэр газар олох холбоотой асуудал дээр бүр хууль зөрчил шийдвэр гаргасан засгийн газар. Нийслэлийн засаг дарга газар олох эрхийг засгийн газрын хуралдаанаас хязгаарлаж ирсэн. Гэхдээ энэ ч одоо ингээд хуулиа зөрчөөд ингээд иж болох юм уу? Энэ чинь газрын тухай хуулинд эхэлж өөрчлөлт оруулчаад тэр газар олгодог этгээдүүдийнхаа эрхийг тэр хуулиараа хязгаарлаа. Зөвхөн засгийн газрын нэг хуралдаан дээр тэмдэглэлээр ингэж хууль зөрчдөгийн шийдвэр цаашдаа үргэлжлэвэл энэ хууль дээдлэх зарчим, хуульд итгэлчин улам одоо доош орноо. Энэ газартай холбоотой асуудал чинь хүний амьдралтай холбоотой асуудал шүү. Улс орны эрх ашигтай холбоотой асуудал. Ийм учраас энэ талаар нэг дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэж бодож байна.